Дараа улсын хурлын гишүүд тойрогтой ажиллаж үндсэн хуулинд оруулах өөрчлөлтийн төслийг иргэдэд танилцуулан за үзэл бодол байр суурийг нь сонсож эхэлсэн. Хуулийн төсөлд тусгасан хоёр өөрчлөлтийг иргэдээс асууж байгаа юм. За эхнийх нь сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах нь зөв эсэх. За хоёрдугаар гишүүдийн тоог 152 болгож нэмэгдүүлэхийг дэмжиж байгаа эсэхэд иргэд ямар байр суурьтай байгааг судалж байгаа юм а. За жишээ болгож сонгон хайрхан дүүргээ сонгогдсон гишүүдийн иргэдтэй хийх уулзалтаас суралжлаа. За уулзалтын ихэнх сонгон найрхан дүүргийн иргэдийг хууль тогтоох дээд байгууллагад төлөөлж байгаа улсын хурлын гишүүд үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг танилцуулсан юм а. Ажлын эсвэл болон бусад албаныхны өмнө нь тайлбарлаж байсанчлан 152 болгон нэмэгдүүлэх шалтгаан сонгуулийн холимог тогтолцооны давуу талуудыг төлхөө ярьж байла. Харин уг асуудлуудын сөрөг талуудыг төдийлөн хүндсэнгүй. 152 болно уу хэд болно уу тооны асуудлыг ард түмэнтэй ярилцаад ингээд шийдэн баг. Тэр хатуу юм багхгүй. Гэхдээ ингээд нэмэгдүүлсний буйнаар нэгт энэ эрх мэдэл багаснаа. Хоёр тех хурлын гишүүн болох сонирхол буурнаа. Дээрээс нь энэ эрдэмтэн судлаач төрөл бүрийн төлөөллүүдийг энэ жагсаалтаар оруулж ирээд хуульч мэрэгчлүү хууль зүйн байнгын орондоо арай хуулийн асуудал дээр л ярина. Бүгдийг мэддэг зүйлээ л бол. Тэр гадаад байгаа монголчуудаас нэр дэвшиж орж ирсэн хүн бол гадаад байгаа монголчуудынхаа л эрх ашигын төлөө дуугарна. Бусад юм ярих нь чухал биш. Хамгийн гол нь сегмент болго өөр өөрийн төлөөлөлтөд болохороо энэ одоо үндсэн хуулийн концепц бол бас их зүг явж байгаа гэж харж байгаа. Үнэхээр одоо бид энэ парламентийн өөрчлөлт шинжилтийг хийснээрээ бид дараа дараагийн одоо тийм ээ реформуудыг өөрчлөлтүүдийг хийх төр боломж нэгдэн гэсэн учраас бид бас одоо сонгуулийн хуйлаа, устрын намын тухай хууль орж ирж байгаа энэ цаг мөчид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийснээрээ дараагийн одоо сонгуулийн хууль, устрын намын тухай хууль, устрын намын санхүүжилтийн тухай хуульд өөрчлөлт оруулах энэ ирэх үүсэх учраас бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө ард түмнээсээ их асууж байгаа. Монгол улсын тусгаар тогтлын дархлаа одоо парламентын засаглал. Парламентын засаглалаа бид улам багтлах ажлын тулд энэ тоо нэмж байгаа шүү. Тэгээ мөн одоо пост сегментүүдгөө оруулж ирээд пропорционал систем оруулж ирж байгаа. Тэгээ та бүхэн ойлгож байгаа. Үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөлтөй холбоотойгоор иргэдэд өгчвээ хууль тогтоогчдын мэдээллээс шалтгаалж иргэд дэмжих хэсгээ шийдэж байгаа нь уулзалтын уур амьсгалаас мэдрэгдэж байсан юм а. Тогтолцоотой холбоотой маргаан мэтгэлцээнд дагуулсан сэдв учраас иргэд өөр өөрийн байр суурийг тодорхой илэрхийлж байла. Холимог тогтолцоогоор сонгуул зохион байгуулахыг эсэргүүцэх иргэд хайрцангуй баг байсан юм. Харин улсын хурлын гишүүдийн тоог 152 болгон нэмэгдүүлэхээр эсэргүүцэх иргэд байла. Үнэхээр 76 ухаалаг гишүүн байвал би дэмжнэ бас адилхан. Гэхдээ энэ одоо 30 жилгээл хүн болгоо ярьлаа. 30 жил 76-аар яваад болсонгүй шүү дээ. Нэг өөрчлөлт үзье л да. Би бол залуу хүний хувьд өөрчлөлтийг үнэхээр их дэмжиж байна. Аа мэрэгжлийн яг тэр хүмүүс нь үнэхээр орж ирж чадах юм уу? Аа тэрийг яг ингээ хуульчлаад яг тэрэнтний яг тэр юугийн тогтолцоог нэг хэвшүүлж чадах юм уу? Энийг яг хэрэгжүүлэх юм бол үнэхээр амжилттай болох ах гэж би бодож чинь залуу хүний үднэс. Тэр тоог дэмжиж байгаа. Бүр 52-ийн бүр дэмжиж байгаа шүү. Хэрэг нэг хүний одоо санал хэрэгтэй байдг бол 150-ийг дэмжиж байгаа. Ерөөсөн 76 гишүүний халтшгүй дарах их юм авч аяа. Түгэл хэдний чинь тэр шорон морон элдэн юмнаас одоо хаагдахгүй боогдохгүй болж байна. Түгэл энэ 76-аа дайрахгүй нийлээ орохгүй болчихно. Хоёрдугаар энэ 76 нөхрийг улсын хэмжээнд нэг л тойргоор сонгоё гэж бодоод байгаа. Тэгвэл мөнгө хаяад улс даяар мөнгө хаяад гарч чадахгүй. Энэ саналыг дэмжиж гээд системээс яг мэрэгжил мэрэгчлэрээ олон хүн гарч ирвэл цөөн хүн идэж хувийн эрх ашиг бодчихснаас одоо энэ олон хүн гарч бинийг хянж улс орны хөгжүүлэх зүйтэй гэж энэ саналыг дэмжиж нэгтээ 152 биш 120 гэдэг үйл яасан бэ гэсэн санал өгч байна. За өнөөдөр өнөөс хариуцлага гүнзгий хэрэг шалгах хоёр бүх шатнд алгуулцсан юм аа. Энийг л одоо хэрлэг шийдвэн энэ дараа дараах юу сайн ярьж өгөрөө те. Тэрс хэрэг шалгах байхгүй болсон шүү дээ. 76 байна уу 152 байна уу одоо тэр бол тэр 150 бол арай дэмднэ. Тийм учраас одоо 76-аа хямын шалгах хороотой энэ 76-аа л одоо ажлаа одоо маш чанга нарийн хийж чаддаг л байх л ийм бодол байх хэрэгтэй.
За гишүүд мэдээлэл өгсний дараа энэ мэдчилэнгээр нийт 17 иргэн санал бодол байр сууриа илэрхийлсэн. Тэдний 11 нь олон талд судалгаатай зөв мэдээлэл цаашид өгвөл дэмжинэ гэдгээ илэрхийлсэн. 4 иргэн огт дэмжихгүй байгаагаа илэрхийлсэн бол 2 иргэн гишүүдийн тоог 152-оос цөөрүүлэх санал гаргасан юм а. За эрт 7 хоногт иргэдийн саналыг нэгтгэн улсын хурал хэлэлцэн, улмаар их хурал дээр 2 дахь хэлэлцүүлэг явуулсны дараа дахин иргэдтэй уулзахаар төлөвлөсөн.